Сайн байцгаана хүүхдүүд. За манай өнөөдрийн шийдвэр харандаа болон маань эхлэхэд бэлэн боллоо. Ингээд оролцогчдоо танилцуулъя. Эхний хүүхэд нэр хэн блэ? Намуулан. Дараагийн хүүхэд? Ануужин. Дараагийн хүүхэд? Нимүү. Эснэмүү биш дээ. Сургуулийн, ангиан, багшигаа танилцуулъя та. Бүгдийг. Гүү. Ямар сургуулийн? Орчлон сургуулийн. Нэгийн А бүлгийн юм багштай гэсэн. Сарун багштай. Нэмүүлэн орж иржээ. Одоо дандаа нэгдүгээр ангийнхан тий 35 ус үзэлцсэн. За дараагийн хүүхэд нэр нь блэ? Антуан орж ирсэн. Дараагийн хүүхэд Сэргэлэг ороод ирсэн. Сархун ороод ирсэн. За ингэ. Бид тэр 12 жилийн ганцхан жилийн дутуу орхисон юм а. Арын модыг сэмдилээд байдаг. Алтан хушуутай, алтан соёотой гахаа 12 жилээ. За тэр жилээ зуръя. Жилийн бид нар чи Монгол хувцастай зурж байсан тийм ээ. За биерүүдээ суглаад нарийн хэсгээр нь шүү. Заа юу. Нарийн хэсэг байна уу? Нөгөөх нь том хавтгай байгаа. Нөгөөх нь нарийн байгаа. Нарийн нарна. Ингээд зураг. Татчих. Хүчтэй. Ээж. Болно. Наадхаараа зурчих. Наад чинь гоё гарна. За, эхлээд үү штэ. Толгойг нэг томхон зурхыг бодоорой заа юу. Ийм номон зураас хийчих. Тэгээ эндээс гахаа чи өөрөө штэ. Толгойных нь оройноос аваад. Навчин чих гэдэг чинь үү штэ. Энийг хэлээд байгаа. Тэгээд доошоо шулуун татаад гахаа чи ядгүй лээ. Бүдүү. Ийм амт шүү дээ. За тэгээ эндээс аваад хацарны ийм цулцгаар ийм хэлбэрийг гаргад. Тэгэнгүүтээ чихэн дотоороо ингэж нэг гаргаж ирээд далбайс ийм чихтэй явах нь шүү дээ. За толгойн хэлбэр бол ердөө энэ. Гэтэл биеийн хэлбэр болохоор иймэрхүү. Хоёр зураас татаад штэ. Энэ гахаа энд байдаг хоншоор юм байна. Хэсэг нь ингэж зурж байна. Ингээд ерөөсө баг гахаа болчихж байгаа байхгүй юу? За нүдэн их онигор зүгээр л ийм зурасчих шүү дээ. Тэгээ энийгээ жаахан зурсаалаад ингээд давхалчихлаар яах вэ? Онигороо ийм жижиг нүд гарч идэв. За сэргэлэгхэн болгохын тулд яах вэ? Энд хөмсөг хийж болно. Яг хушууныхын доор жижиг ийм ам арын модыг сэмдилээд идэг тийм ээ. Алтан соёотой гахаа 12 жил ингэ зурчиж байна шүү дээ. За энэтэй нэг ийм ховтос өмсгөнөө гэдэг л байна. Ховтос өмсгөж байгаа шүү. Ховтос. Ийм нэг захтай дээд байдаг та. Та нар мэдэх үү? Тэг ингээд тавчтай ийм дээл өмсгөж. За энэ доороо ийм гутал өмсгөж. За тэгээ дээдийн өөрөөсөө наашаа харсан Монгол гутал чинь нэг иймэрхүү төрөлттэй байд. Ингээл дандаа номон зураасаар ингээд явчих шүү дээ. За энд гар нь гараад ирж байна энд. Ийшээва гар нь гараад ирж байна. Энд нэг юм үсийч тийм үү? За ингэж ирэн болно шүү. Салаа туурай хийч.
За. Гахааны өнгө гэж бий. Энийг одоо сонгондоо хэдүүл өнгөө. За бараг л ер нь ийм өнгө баг шүү. Энэ чихэн доторхын цагаа ягаа хийж байна. Аншарын амын ийм улаан хийч. Хошуу хойшоор эсхийн яг уу. Ингээл одоо нөгөө хач яг уу. Ер нь дотор дэрж байгаа юм да. Тэгэл дээлийнх нь одоо энэ товч шүү дээ. Топ хээ энийг ингээл ингээ бодоо явах нь шүү дээ. Ийм хэвтэй. За өнгөө бол өөрөөсөө сонгоч болно. За энэ хэсэгт нь яг нүдний доод хэсэг энэ хэсэгт нь ийм өнгөөр ингээ тодорхойлчих. Ирүүний доод хэсгийг ингээ бодчих. За хэдүүл ингээ яг буданга дуугаа дуулаад шүлгээ уншаад тэгээ явчихдаг тийм ээ. За ингээ гараад ирж байгаа. Ингээ амархан гараад ирж байгаа шүү дээ нөгөө хаач. Намуул юутэй ирсэн, дуутай ирсэн, шүлэгтэй ирсэн үү? За юу? Дуу юу? За. Аавын гар, хүчтэй гар, авраг том, хүчтэй гар. Тэгвэж өргөд тэгээтэй гар, тэгсэн явсан төвчээртэй гар. За баярлалаа нүүжа. Намуулаа. Анууч юу тэрсэн? Дуутай юу шүлэгтэй юу? Шүлэг. За шүлэг уншиж. Багшаа би цэвэрхэн бэцсэн шүлгээ чэжээр унший би шинхэн сурсан дууга шинтэн дуулай би багшаа би уншиж мэдсэн үлгэрээ утгыг нь хэлий би. За бануужинда баярлалаа. Нэмүүли юу тэр? За. Ном уншаарай. Номны нөхөр болоорой. Алтан дэлхий алтан нөхөр. Ном уншаарай. Номны магаш олоорой. За энэ манай нэвтрүүлгийн уриа вэ штэ. Ном уншаарай, номын нөхөр болоорой гэдэг. Ном сайн уншаарай заяа. Шүлэг. Тоо шүлгөөлч. Наад өгч юм уу? Наад өнгө аваад байна. Сэргэлэн дуутай ирсэн үү, шүлэгтэй ирсэн үү? Шүлэгтэй. За шүлэг авчих. Багшаа би цэвэрхэн бицэн шүлгээ чэжэр унший би багшаа би. Гоё. Сорхон авиас үзүүлдэг болно доо. Дуутай юу шүлэгтэй юу? Шүлэг. За шүлэг авчих. Багшаа би цэвэрхэн бицэн шүлгээ чэжэр унший би шимтгэн зурсан зурга Шимтэн унший би. Шимтгэн дуулий би. Багшаа би. Саяхан цээжсэн юм бэ тий? За, гүйц сайхан чийжлэр гоё шүлэг вэ шүү. Тэгээд ном сайн уншаарай. Сорхон ч том болоод ямар мэрэгчлээ болох юу? Тий? Томоо доюутан болоод сургуулаа төгсөөд мэрэгжил эзэмшин шүү дээ. Тэгэхдээ ямар мэрэгчлээ болох вэ? Тэгэхээр тогооч. Мастер тогооч. Сэргэлэн ямар мэрэгчлээ болно бэлээ? Тий? Багш. Багш болно гэсэн. Антуан ямар мэрэгчлээ болох юм? Цэрэг. Цэргийн дарга.
болж байна. Нэмүү ямар мэргэжилт болох? Би тогооч. Тогооч, мастер тогооч. 2 мастер тогооч. Анууч ямар мэргэжилт болох? Цагдаа болно. Намуулын ямар мэргэжилт болох юм? Компани гэдэг компанитай болно тийм ээ. За, тэхийн тулд яадаг вүлээ? Бүгдээрээ хичээнгүйлэн сайн суралцсан тийм ээ. Ингээд 1-р ангид очоод 35 үсгэн сайн суралцсан ийм сайхан хүүхдүүд. За ингээд үргэлжлүүлээ хэллээ будга 6 будаа дуусгачнаа. За ингээд орчин сургуулийн 1-ийн А ангийн сурагч тийм ээ. Авиаслаг сурагчдынхаа бүтээлтэй танилцъя. Эхний хүүхэд авиаслаг зураач Намуулангийнхаа зургийг үзнэ. Намуулан зурсан зургаа эндээ бариад зурсан хүүхэд нь эндээ, зурсан зураг нь эндээ. За ингээд тийшээ харуул да. За тэгээ харуулж. Тэр. Ийм гоё. За ёстой яг л гахаа да. Арын мондыг сэндилээд байдаг. Алтан соёотой гахаа 12 жилээ гэдэг ийм сайхан гоё уран дүрсэж гаргасан хөөрхөн дээл өмсгдсэн гахаа охинд наашаа алхаад ирж яваа. Ийм сайхан. Болно. Яг наадахсан зогсож байна. За ингээд сайхан зураг зурсан Намууланда улам их амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач Ануужин гэх зургийг үзнэ. Тэр нам Ануужингийн гахаа бас их гоё болсон. Сүүдрийн их гоё гаргацсан тийм ээ. Хэлбэр нь гоё. Ийм гоё дүрслэлтэй сайхан зураг гүйцэтгэлтэй их гоё зураг болно тийм ээ. За ингээд Ануужиндаа улам их амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач Нэмүүнийхээ зургийг үзье. Гоё ерөн жигтгэндээ. Тэр өөрөө нэмээ гэр зурцсан. Гахаан 3 тоороо гэдэг нэг үлгэр байдаг да. Тэрүүгээр бид нар нэг үлгэрээ сэдв зурж ирсэн. Тэрэн шиг энэ зургаа үлгэр болгоод хөөрхөн гоё зураарай заа юу. За ингээд зураг урлагч нь улам их амжилт хүсье. Нэмүүндээ баярлалаа. Дараагийн авиаслаг зураач Антуан. Зураг үзүүлье. За Антуан арай дуусаагүй жоохон дуустал нь манай сэргэлэн гих ер нь гүцэд ирлээ. Дараа дуусгач үзүүлж. Одоо нөгөө нэвтрүүлгийн дараа нэг цаг гаргана заа юу. За дараагийн авиаслаг зураач Сорхуныхаа зургийг үзэж байтал нөгөө хоёрын зур дууснаа. Манай хоёр өвөө. За ингээд хэний Сорхуных бас гоё болсон. Энд чинь арай дуусааг байгаа шүү дээ. Хөөхөн шарт торгон дээл үүссэн. Нааш алхаад ирж байгаа. Хөөхөн одоо гахаа жилээ сайхан зурсан Сорхунда улам их амжилт хүсье. 1-р ингээс амжилт эхлэв шүү. За дараагийн авиаслаг зураач Антуан. Антуаныхаа зургийг үзье. Антуана таны ээлж ирчээд байна уу? Зургаа үзвэл. За Антуадаа үзүүлнэ. Гоё олноо. Чи тэгээ дараа нь үргэлжлүүлээд багш нь цаг гаргаад өгчээ будаарай заа юу. За Антуан зургаа үзүүлээрэй. Падмастараа таглалаа. За үзүүлэх бэлэн боллоо. Дараагийнх нь сэргэлэн бодож байгаа. За ихцлээ ийш энэ камер руу харуулж. Антуана энэ камер руу харуулж. Урдаан бариад. Тэр Антоных гоё үз. Хэлбэр дүрс зүгээр сайхан тогтоогоо харуулаарай. Ингээд гүйцэтгэлтэй сайхан зураг болж байгаа шүү. Антоныхаа зураг урлагт нь улам их амжилт хүсье. Тэр хазар нь бомбойтлоо юм идсэн биш үү? Чихэр юм уу юу юм. За ингээд сайхан зураг зурсан Антонд улам их амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач сэргэлэнгийн сайхан гүйцэтгэлтэй. Тэр ийшээ харуулна. Тэр ийм сайхан цүдгэр том охоо ингээд нүүр дүүрэн гоё зурчихлаар их гоё болж шүү дээ. Ингэж 1-р ангийнхан зураг урлагт амжилттай орж ирлээ. Тэгээд сайхан зураг сэргэлэндээ амжилт хүсье. Сайхан зураг зурсан хүүхдүүдтэй яадаг вүлээ? Багш нь бэлгэн гартуулна. За ингээд бэлгэнд жимсгэн гэдэг энэ гоё бүтээгдэхүүн байгаа. Олон жимстэй. За мөн энэ бие Монгол хүүхэд гэдэг далай жамц зохиогчтой ийм сайхан уламжлалын номыг одоо уншаа сурж байгаа хүүхдүүд энэ номоо гүйц сайхан уншаарай заа юу. Ном уншаад бол одоо хурдан сайхан уншдаг. Тэгээд
одоо сайн хүн болдог тийм ээ. За мөн энэ тоглоомын хамт ингээ гардуулнаа. Энэ гэр бүлийн хөөрхөн луудаа гэдэг тоглоом. Шоогоо хүү хаяа тоглолт. Энэ сайхан тоглоомороо тоглоорой. Амжилт хүсье. Амжилт хүсье. За энэ номыг бол сайхан уншиж шүү. За яа. Хадгалж байгаа. Монгол уламжлалын сайхан ном байна. Ёс заншил. За баярлалаа. За ингээд нэмүүлэнд амжилт хүсье. Би Монгол хүүхэд ном аваарэ. Ануужиндаа амжилт хүсье. Намуудандаа амжилт хүсье. За ингээд өнөөдрийн хичээл үгээр дуусч байна. Дараа дахин уулзлаа. Баяртай. Эвтэй дөрвөн амтан. Эрт үрдийн цагт энэтхэг орны нэгэн сайхан ой модонд тагтаа, туулай, сармагчин заан дөрөв олон жил хамтдаа амьдардаг гэжээ. Тэгтэл нэгэн өдөр тэд ийн ярилцаж гин. Бид дөрөв эвтэй сайхан амьдран сухаас гадна бидний нэг нь том ах болвол дүү нар нь ахыгаа хүндлэн өргөж, ах нь дүү нараа тэтгэж явъя гэж ярилцжээ. Тэгээд хэн ах болохыг бие биеэсээ асууж гин. Тэгтэл тэдний дэргэд нэгэн том мод байхыг үзээд зан намайг жаахан тугал байхад энэ мод надтай чацсан өндөртөө байсан. Тэр үед би үүнийг шөргөөн тоглодог байлаа гэж гин. Бич намайг жаахан монш байхад энэ мод дүүлэн тоглох мөчөргүй надтай адилхан л өндөртөө байсан. Сүүдэр намайг арайхийн халахалдаг байсан гэжээ. Энийг сонссон туулай намайг жаахан бүжин байхад энэ мод дүнгэж үндэслэж байсан тул би үндэснээс нь малтаж иддэг байсан гэжээ. Харин тагтаа шовуу би нэг удаа модны үрийг 100 нисэж яваад энд унахчихсан юм. Тэгээд энд мод ургасан юм да гэлээ. Тэд ийхүү хилэлцсний дүнд хамгийн том ах нь тагтаа, удаахан туулай, дараа нь сармагчин хамгийн отхон дүүн заан болж таарлаа. Дүүн ахыгаа хүндлэхээр хилэлцсэн тул заан сармагчны хүндэлж нуруунд дээрээ гаргав. Сармагчин туулайг ахаа химээ хүндлэн мөрөн дээрээ суулгалаа. Туулай нь тагтаа шувууг ах химээ хүндлэн дээрээ гаргав. Харин тагтаа өнөөх модны үр жимсэнд хурч аваад дүү нартаа түгээн өгч тэтгэдэг болж гинэ. Энэ бүгдээс үсгэд дүү нь ахыгаа, ах нь дүүгээ хүндэлж хайрлавал эвтэй найртай аз жаргалтай амьдардаг гэдгийг харуулж гинэ.